Сонгуулийн зурдалжуулгаа аль биесээр эхлэх байгаа. Нэр дэвшигчдийн нэр тодроод байгаа энэ өдрүүдэд их хурлын гишүүн, иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн зүгээс хийсэн ажлаа тайлгнах нь нээлттэй байгаа. Гэхдээ сонгуулийн хуулинд энэ тайлангаа эд материал тарах замаар тайлагнаж болохгүй талаар нарийн зааж өгсөн байдаг юм а. Зарим намын нэр дэвшигчид тайлангаа үн бүхий сонь эвлэл тарах замаар тайлагнах явдал гарсаар байна. Улсын хурлын сонгуулийн 51-р тойрогт нэр дэвшигч батлан хамгаалахын сайд цолмон ажлын тайлангаа тавих нь нээлттэй боловч борлуулагддаг сониг үнгүй тарах замаар тайлан тавих нь өөрөө хууль зөрчсөн үйлдэл болж байгаа юм аа. Тайлангаа ямархуу байдлаар тавиж байгаа тавьж байгаа юм болоо гэж. Тайлангууд одоо материалтай юутай тавина гэж бодоод энд цогцолцоод байна. Зарим одоо энэ ойр цаг хугацаа өнгөрчүүлдэл өгсөн. Өөр ерөөсөнтэй тараасан юм байх. Энэ жилд хийсэн бүх юм хань тайлан бэлэгт. Би сайн мэдэхгүй байна. Гэтэ ч хүмүүс тайлбарлал тарааж байгаа үстэ. Хүмүүс одоо бол тарааха болсон. Хизэт тарааж ирсэн. Энийг хитнэш тарааж ирсэн. Энэ бол батлан хамгаалах яамны гаргадаг сони юм биш үү те 44 үн те тий. Энэ ихчлэн хувь тараасан юм бол энэ 2000 гаруй үн тараацсан байгаа. Одоо тэгээд дахиад юу ахаар сурчлагаа явахаар тараагд. Тодорхой үнээр борлуулагддаг сони эвлэлийг үнгүй тараах нь өөрөө хууль зөрчсөн үйлдэл болохыг сонгуулийн хуулийн 70-р зүйлийн 1-т заасан байдаг. Түүнчлэн батлан хамгаалах яамны сэтгүүлийн цолмон сайд өөрийн сурталчилгааныхаа тайлан болгож тарааж байгаа нь хуультай бас нийцэх жишээ үлээ. За энэ нэмэт тайлангаа тавих эрх бүхийн нэр дэвшигчид сонгуулийн хуулийн заалтыг зөрчсөөр байна. Үн бүхий эд зүйлийг тараасан тогтоогдсон нэр дэвшигчийг хуулийн дагуу нэрсийн жагсаалтаас нэрийг нь хасах хүртэл арга хэмжээ авна гэж хуульчилсан байгааг энэ мэдээгээрээ сануулъя.